Өмнөх контент нэр явах байсан. Тэр Амар хөөрхөн байсан шүү. Намайг тэгж олон хүн мэддэг гэж өрсөө мэдээгүй шүү. Тэгтээ яг тэгээд тэр дундуурнаас тэгээд ганц нэг дасгал хөдөлгөөн хийсэнгүү, хоолундаа сайсангүй гэл хүмүүс бас ганц нэг байсан л да хөөрхөн амтан. Тэгтээ яг тэ тэгээд уул нэг хичээгээл байдгийн санснаар болох шүү дээ тий. За эхлэх үү. За мис засалд ороод яг сар гарan болж байна. Мисцлийн үр дүн маань яг 1 жил гэж хэлсэн боловч хэдийнэ сэтгэл маш хангалуун байгаа. Мис заслаа тавчхан дахиад нэг тайлбарлая гэх юм бол хэвлийн өөхөө бүтэн саруулад, булчингийн чангалаад, илүүдэл арсыг нь энд өөлж авах ийм эсэл хийсэн байгаа. Эмчийн маань хувьд 38 жилийн туршлагатай доктор профессор хүн байсан. Гэхдээ надад эмчийн туршлагаас илүүтэйгээр ганцхан үг нь маш таалагдсан. Би эмчээс нэг асуулт асуусан. Эмчээ, би бүр бүх өөхөө саруулмаар байна гэсэн чинь эмч өөдөөс яжтай энэс нэ. Чи тэгвэл хүчин штэ. Би чиний хязгаарт ч л тааруулна гэж хэлсэн маань миний аюулгүй байдал, эрүүл мэндийг бодсон гэж үзсэн учраас мисцлаа хийлэхээр шийдсэн байгаа. Мэдээж хэрэг бие гоё сайхан авч явах гэж хичээх болно. Тэгээ дараа дараагийнхаа постуудаар дахиж уулзахыг хичээнэ.